Эхэлж байна. Маргааш шөнө гарлаа. Хэд хоног гарч байгаа юм бэ? А? 7 хоног гарч байгаа. Үгүй шүү дээ. 6 хоног. 6 хоног гарч байгаа. За. Жанчин хүүхэд. Сайн даа байна. Юу харагдаж байна? Аа. Алээ. Яа гэрэл зөхөд. Яа ийш яах. Ээ одоо гоё. Лаг лаг гарч байна. Тэр яг чимээ. Хүүхдийн тоолох боо юм болж шүү. За ингээд хаалаа өглөө ажил эхэллээ. Бөөн хянах самбар компьютерийн ажилд орсон юм шүү дээ. Жаахан шүү дээ. Энэ даапан дээр ачих гэрэл зохих юм шүү. Айгуу. За 28 номерын дамп сайн баяр гэж гурван тусын залуу орж ирж байна. Энд Доодорчин гавыг уул түрээ. Энд 92 52 ПМ-д орох гээд нүүж байна. Э тэр гинт байна. Жил болохгүй. Үйлдвэр үйлдвэр ямар амар. Одоо хоёр дахь шанагаа ухтарж байна. Энийг яа метр куб нь 34 юм шүү. 34 куб нь шанагатай 34. нэг хутгахдаа нэг 60-аас 70 тонн хутгана. Хоёр шанага тавьчлаа. Одоо дахиад гурав дахь шанагаа хутгах гэж байна. Ус мустаа лаг. Уснаас ус гараад энэ одоо ингээд хоёр хөдөлгүүрийн хянах самбар байж байна. Одоо нэг хоёр гурав. Энэ нэг хөдөлгүүр байна. Энэ ингээд жанчийн гарын джойстик хөдөлж байна. Одоо энэ дөрөв дэх шанагаа авах гэж байна. ороод ирж шүү. Дөрөв дэх шанагаа тавьлаа. За тэнд 92 92 52 гэж жанчийн хуучин барьж байсан экскаватор одоо ПМ-д орох гээд нүүж байна. За дам усалж байна. Тартаг нэлээ. Тэр байхгүй надад. Тийм. Энэ 92 50 байна. Энэ 11 26 номерын дамп орж ирж байна. Одоо шанагаа өргөсөн арчилт арчихад бэлэн зогсож байна. Тэр КАМАЗ шүү дээ. Тэнд КАМАЗ зогсож байна. КАМАЗ зогсохгүй юм. 92. 92 байна. 92 Би тэр тийшээгээ татсан. Жанчуу 92 52 энэ ажиллаж. За ингээ хоёр нэг шалгаа тавилаа. Цаашаа ийш гинжинийхээ хажуу. Ганц удаа загинч. Тэгч тэгнэ. Наашаа нэг нүд эрэмчээ штэ. За олигтойхон гоё нүд эрэмтэй. Одоо хоёр нүдээ эрэмчээ. Энэ бол одоо нэг 5 м 80 хавьцаа бараг 6 м мөргөдөг авч явж байгаа бараг. Тэгээд ер нь их авааргүй ажлыг ер нь тэгээд иймэрхүү мөргөч зүгээр дээ. Ер нь энэс өндөр бол тэгээд ер нь нууц муран тэгээд хэцүү дээ. Ер нь. 6 сарын андуур явж байгаа. Одоо гурав дахь шалгас. Манай их жоохон удаан болчихоод байгаа юм аа. Угаасаа цаанаасаа юм удаан болчихоод байгаа юм аа. Яагаад бол энэ хамаг фильтр юунуудаа зад зад цохиод. Тэр хоёр хөдөлгүүртэй шүү дээ. Тэгээ хоёр хөдөлгүүртэй нэг хөдөлгүүр нь 250 литр түлш цаг зарцуулна. Хоёулаа нийлээд 500 литр түлш цаг зарцуулчих юм байна. Банк нэг 13 тонн болдог. Литр шингэн хэд байлаа? 9 тонн болсон шүү. Литрийн шингэн 9 хавьцаа. Тиймэрхүү арга юм даа. Ажлын бүтээмж сайн. Бүтээл бол их өндөр шүү дээ. Тэгээд дөрөв шангаа тавиад явуулваа, чагнаалдваа. За ингээд жажийн өдөр тутмын ингээд ажлын ачаалал нь иймэрхүү байдаг. Иймэрхүү шүү дээ. За тэгээд одоо ингээд.